Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авилахтай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Авилахтай хийх тэмцлийн гол 3 тулгуур байх бөгөөд эдгээрийн тэргүүнд авилахын эсрэг олон нийтийн соён гэгэрүүлэх ажил зөв ёсоор тооцогдно. Олон улсын иргэцүүд авилахын талаарх олон нийтийн ойлголт мэдлэгийг нэмэгдүүлж, авилахыг жигших нийгмийн сэтгэл зүг бүрдүүлэх нь мөрдөн шалгах, яш хийхээс илүү үр дүнтэй гэж үздэг. Энэ жишгээр Монгол улсын их хурлаас баталсан авилахын эсрэг хуульд авилахын эсрэг олон нийтийн соён гэгэрүүлэх үйл ажиллагааг онцгойлон тусгасан байдаг. Авилахын эсрэг олон нийтийн соён гэгэрүүлэх үйл ажиллагааны одоо давуу талыг та юу гэж боддог вэ? Авилахгүй нийгэм тогтно шүү дээ сайхан. Тэгэхээр манай улс чинь авилахаараа дэлхийд нийлэн дээгүүр явдаг гэж сонссон. Энэ соён гэгэрүүлэх үйл ажиллагаа нь одоо тэндээс гарах гэж л явагдаад байгаа юм л хөтэ. Манай улс чинь авилахаараа дэлхийд нийлэн дээгүүр явдаг гэсэн. Тэгээд соён гэгэрүүлэх үйл ажиллагаа тэндээс гарах гэж л явагдаад байгаа шүү дээ. Авилахын эсрэг хуулийн 3 дугаар зүйлийн 3-1-ийн 5-т олон нийтийн соён гэгэрүүлэх үйл ажиллагаа гэж олон нийтэд авилахын нийгмийн хор аюулыг хуулан таниулах, тэдэнд авилахыг үл тэвчих ёсоор тун төлөвшүүлэх, энэ ажиллагаанд тэднийг татан оролцуулах арга хэмжээний цогцолбрыг хэлнэ гэж заасан байдаг. Авилахын эсрэг хуулийн 5 дугаар зүйлд олон нийтийн соён гэгэрүүлэх үйл ажиллагааг хэрэгжүүлэх аж ахуй нэгж, байгууллага, иргэний хүлээх нийтлэг үүргийг тус бүрээр нь зөвлөлдчлэн заасан байдаг юм. МЖЛ радио нэг туслыг авилахтай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.